Айлаас нь салхи сэрчигд өнгөрөхөд галын дүлэн гэрмэн дулаахан гийгүүлэн ээжийнхээ тэвэрт анхны амьсгалаа авсан, ээжийнхээ тэвэрт анхны амьсгалаа авсан. Энэ хорвоод ирсэн эгэл нэгэн хүү тооны доорх хотод надтай дэндүү ойрхон, тэнгэр нь ойрхон, мөрөөдөл минь улам тоо. Хоосон мэт эхлэл ч зүрх минь дүүрэн, хэзээ нэгэн цагт нисч зүрх минь дүүрэн, хэзээ нэгэн цагт ниснэ гэж би итгэсэн. Салхи шивнэн ичаалсад одох замтай сар шиг бүү гуниг наран мэт гялалзай дотроос нэг дуу үргэлж намайг хөтөлдөг. Чи хэн бэ гэдгээ хаанаас ирснээ бүү март. Тайлаас минь миний эхлийн өдгийг харанхуйг гэрэлтүүлэг зүрхний минь өнгө гэртээ төрсөн хүү мөрөөдөл тээж хэзээ зүрхнээс минь холдохгүй. Эгэл нэг гэрээс эхэлсэн түүх эцэст нь оргилд хүрэх болно. Шороон замын тоос мөрөөдөл минь болсон, салхитай хамт ирээдүйг минь дуудсан. Итгэл дүүрэн эргэлтгүй би урагшилна, хайлаастын хүү хэзээ ч бууж өгөхгүй. Гэрийн хаалга бол миний эхлэл, гэрэлдээ ирээд бол миний зорилго, гэрэлдээ ирээдүй бол миний зорилго. Өнөөдөр жижиг ч маргааш би том болно, өөрийнхөө замыг өөрөө би бүтээх болно. Нэг л өдөр олонд нэр минь цуурайтна, мөрөөдөл минь биелж тэнгэр тулна. Гэвч би хэзээ ч хэзээ ч мартахгүй хаанаас эхэлснээ зүрхнийхээ гүнээс. Тайлаас минь миний эхлийн өдгийг харанхуйг гэрэлтүүлэг зүрхний минь өнгө гэртээ төрсөн хүү мөрөөдөл тээж хэзээ зүрхнээс минь холдохгүй. Хайлаастын зүрхнээс минь холдохгүй. Эгэл нэг гэрээс эхэлсэн түүх эцэст нь оргилд хүрэх болно. Хайлаастын салхи миний эхлэл, миний хүч хэзээ ч мартахгүй.